Орон мэндийн гүйцэтгэлтэй цаг хөтөлбөрийн дотоод мэдээ эхэлж байна. Нийслэлийн Чингэлтэй Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэрт нийтдээ 60,000 айлын газар чөлөөлөлтийг хийж байна. За эхний газар чөлөөлсөн Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороонд 1200 айлын орон сууц за сургууль цэцэрлэг барихад бэлэн болжээ. Энэ ажил сүүлийн 30 жилд хийсэн хамгийн их яндаг буулгасан томоохон үйл явдал болоод байна. За бид Чингэлтэй дүүргийн 18 дугаар хороонд ирсэн байна. За энд нийтдээ нэг 1200 газар айлын одоо газар чөлөөлт явагдаж байна. За мөн энэ Сүхбаатар дүүргийн бас 14 дугаар хороо гэд энэ хавар бас газар чөлөөлтүүд явагдаж байгаа. За энэ дээр одоо улсын сургууль цэцэрлэг, орон сууцны хорооллууд баригдах юм. За ингэснээр бол нөгөө нийслэл Улаанбаатар хотын гэр хорооллыг барилгажуулах ийм томоохон төсөл хөтлөлтүүдийг нийслэлийн удирдлагууд эхлүүлж байна. За энэ өвлийн тухайд нийтдээ бол нэг 60,000 орчим яндан бол буулгасан гэж албаны хүн мэдээлж байна. За Улаанбаатар хотын гэр хорооллыг барилгажуулна гэж олон жил ярьсан ажил энэ зунаас бодит ажил болон эхэлж байна. За тухайлбал Чингэлтэй дүүргийн 18 дугаар хорооны энэ хэсэгт чөлөөсөн газар дээр улсын сургууль цэцэрлэг 1200 айлын орон сууц барихаар төлөвлөгдсөн байна. За дэд үтц буюу газар доорох дулаан бохир зэргийг сэлб дид төвөө шийдсэн байна. За баригдсан орон сууцнуудаа шууд худалдаалахгүй. За дараагийн гэр хорооллын газар чөлөөлөх айл өрхүүдийг оруулах байдлаар явагдана гэж төслийн ерөнхий зохицуулагч ярьж байна. Энд баригдах орон сууцнуудыг 12,000 айлыг бид худалдан борлуулахгүй дараагийн шатны одоо төслийн 2 дугаар ээлжинд буюу одоо ингээд хайласт энэ 32-ын буудлыг хүртэлх мөн одоо ингээд телевиз хүртэлх энэ гэр хорооллын иргэдийн газрыг орон сууцаар солих энэ хөтөлбөрийг хэрэгжүүлж дараагийн одоо гэр хорооллын иргэдийг орон сууцуудад хамруулж газраа чөлөөлж авах энэ ажлыг хийнэ. Яг бодтоор тооцоод үзэхлээр нэг 60,000 орчим яндан бол яг бодтоогоор энэ үйл байхгүй болох ийм нөхцөл бүрдэж байгаа. Тэгэхээр энд зөвхөн агаарын бохирдлоос гадна хөрсний бохирдлын асуудал давхар яригдж байгаа. За газар чөлөөлөх ажил энэ 6-р сараас эхэлсэн байна. За тухайлбал энэ хэсэгт 250 гаруй айлын барилга байшин байснаас бүх айлууд газраа чөлөөлжээ. За зарим айл өрхүүдийн тухайд утаатай тэмцэх чиглэлээр нийслэлс хийж байгаа бодит ажил байсан учраас шууд дэмжиж газраа тохиролцоод чөлөөлсөн гэж ярьж байлаа. Тэгээ манай аав их байдаг. За газраа чөлөөлцсөн үү? Чөлөөлцсөн. Тэгээд нийслэлс хэрэгжүүлж байгаа тэр дундаа одоо Носкос хэрэгжүүлж байгаа энэ ажлыг манайх дэмжиж одоо ямар ч асуудалгүйгээр газраа чөлөөлсөн байгаа. Газраа ер нь хэдээр үнэлсэн? Боломжийн үнэлсэн. Ийм боломжийн үнэлсэн. Ямар ч юм ингээд байр авцсан ингээд хангалттай ер нь бол үнэлүүлж чадсан. Гэр хорооллыг ер нь багсаж байгаа. Тэгээд утаагүй болж байгаа энэ ажилд ингээд оролцсондоо бол маш их баяртай байгаа. Дөрний ажлыг маш их дэмжиж байгаа. За одоо чөлөөлсөн газрын барилга байгууламжийг буулгах, за газрын хариуцлага цэвэрлэгээ хийх ажил явагдаж байна. За өнгөрсөн 30 жилийн хугацаанд нийслэлийн гэр хорооллыг барилгажуулна гэж олон удаа ярьж ирсэн ч яг ингэж олон зуун айлыг богино хугацаанд газрыг нь чөлөөлж дид төвдөө төшөглөн шууд барилгын ажлын бүтээн байгуулалтыг зарласан тохиолдол тун цөө юм а. Улаанбаатар хот анхудаа гадаад зах зээлд хөрөнгө босгох эрхцээ орчин бүрдсэн учраас энэ давуу байдлаа ашиглаад төвжирлийг арилгах дид төвүүдийн бүтээн байгуулалтыг хийх аргаа эрэлхийлж байна. Тиймээс өнөөдөр нийслэлийн засаг даргаийн орлогч мандуул гадны хөрөнгө оруулагчдтай уулзлаа. Тэд байгаль орчин дээлтэй утааг бууруулах, за хүний амьдрах таатай орчныг бүрдүүлэх хөрөнгө оруулалтыг хийж хамтран ажиллахад бэлэн гэдгээ илэрхийлсэн байна. За сэлб дэд төвийг төшөглөн гэр хорооллыг орон сууцжуулж 12,000 айлын орон сууц нийгмийн барилга байгууламж, явган зам, дугуун зам, ногоон байгууламж бүхий зохицолбор хорооллыг байгуулахдаа гадаадын зах зээлээс хөрөнгө босгож гүйцэтгэхээр төлөвлөд байгаа юм. Үүнтэй холбогдуулан нийслэлийн засаг даргаын эдийн засгийн хөгжил дэд бүтцийн асуудал хариуцсан 1-р орлогч мандуул гадаадын банк санхүү хөрөнгө оруулалтын сангийн төлөөллөлтөд уулзалт хийлээ. За энэ уулзалтын үеэр сэлб дэд төвийн төслийн хүрээнд хийгдэх бүтээн байгуулалтын ажлуудыг танилцуулж санал солилцсон. За гадны хөрөнгө оруулалт Улаанбаатар хотын төвжирэл утаа агаар орчин хөрсний бохирлыг бууруулах ногоон төсөлд хөрөнгө оруулахад бэлэн байгаагаа илэрхийлж байна. Ер нь энэ гадны хөрөнгө оруулагчид бол одоо яг олон улсын зах зээл дээр бол яг нийгэмд байгальд үзүүлэх ач холбогдлоог нь бас их анхаардаг болсон цаг байгаа. За тэдний зүгээс бол бас яг манай хотын нөхцөл байдалтай танилцаад за яг энэ ийм чухал ажил дээр бол бас бид маш их сонирхож байна. Тэгэхээр ингээд цаашдаа бас дахин дараагийн уулзалтуудаа хийе гэсэн юм яриа боллоо. Одоо бол яг гаднаас хөрөнгө оруулалт босгох энэ ажлыг бол бие даан хэрэгжүүлээд эхэлж байна. За ингэснээр бол манай нийслэлийн хувьд бол иймэрхүү
зэргийн томоохон бүтээн байгуулалтуудын төслүүдийг хэрэгжүүлэх ийм том боломж үүсэж байна. За нөгөө талаараа Улаанбаатар хотын одоо яг гадаад зах зээл дээр нэр хүнд маш сайн өснө. Үүгээрээ дамжаа бид бас хот дээрээ хэрэгжиж буй төслүүдийг гадагшин сурталчлах, за түнжлэн түүгээрээ дамжаад олон гадаадын хөрөнгө оруулагч нарыг зах зээл дээр урьж авчрах, хамтарч том төслүүдийг хэрэгжүүлэх ийм боломж үүд хаалгыг нээж байгаа онцлогтой. Бид өнөөдөр нийслэлийн засаг даргын орлогчтой уулзаж Улаанбаатар хотод хийгдэж байгаа бүтээн байгуулалтын ажил болоод хөрөнгө оруулалтын асуудлаар санал солилцлоо. Энэ үеэр бид Сэлэв дэд төвийн төсөлтөө мөн танилцсан. Улаанбаатар хотод дэд төвүүдийг барьж байгуулснаар автозамын төвжрэл буурч агаар орчны бохирдлыг бууруулах боломжтой учраас бид үүнийг ногоон төсөл гэж харж байна. Тиймээс бидний хувьд ногоон төсөлд хөрөнгө оруулалт хийхдээ таатай холно. Дэд төвүүдийг бүтээн байгуулж гэр хорооллыг орон сууцжуулахад айлууд газраа байраар солих, дахин төлөвлөлтөнд хамрагдахаас гадна тухайн байршилд сүндрэлсэн орон сууцыг худалдаа авах иргэдийн эрэлт нэмэгдэнэ. Харин гадаадын зах зээлээс хөрөнгө босгож энэ бүтээн байгуулалтын ажлыг гүйцэтгэснээр өртөг хямд хугацаа урт байх боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм. Засгийн газраас Монголын баялаг Монгол хүн дүрээтэй реформыг хийнэ гэж зарласан. За тэгвэл үүний нэг хэсэг болох үйлдвэр технологийн паркуудыг Эрдэнэс Монгол нэгдлийн зүгээс байгуулахаар за өөрийн охин компани болох Эрдэнэс үйлдвэр технологийн парк компанид үүрэг болгосон. Энэ хүрээнд улсын хэмжээнд 6 парк байгуулахаас эхний ээлжинд Эрдэнэт, Дархан, Багнуурт үйлдвэр технологийн парк байгуулахаар судалгаа бэлтгэл ажил өрнөж байна. Энэ нь ховийн хөвслийн хөрөнгө оруулалтыг дэмжих аж үйлдвэрийн гинжин хэлхээг бий болгоно гэж тооцолжээ. Үүнээс стратеги ач холбогдол бүхий нийт тэргуунд эхлүүлэх 3 үйлдвэрлэл технологийн паркийг байгуулна. Үүнд Эрдэнэт үйлдвэрийн паркийн дэд бүтцийн бүтээн байгуулалт, элементийн хүхрийн технологийн туршилтыг дуусгаж, наривчлсан зураг төслийн ажлыг эхлүүлэх. Дархан үйлдвэр технологийн паркийн хүрээнд түүхий дээр тогтвортой хангах нөхцөлийг бүрдүүлэх, төмрийн нойтон баяжуулах, хоргилжийн үйлдвэрийн бүтээн байгуулалтын бэлэн байдлыг хангах, техник эдийн засгийн үндэслэл судалгааны ажлыг эрчимжүүлэх, Багнуур үйлдвэр технологийн паркийн хүрээнд түүхий дээр тогтвортой хангах нөхцөлийг бүрдүүлэх, нүүрс химийн цогцлолор байгуулах чиглэлээр Эрдэнэс үйлдвэр технологийн парк болон бусад талуудыг оролцуулан бүтээн байгуулалтын бэлтгэл ажлуудыг хангахар төлөвлөж байна. Манай компани Эрдэнэс Монголын 100% охин компани Эрдэнэс УТП гэж компани. За засгийн газрын тогтоолоор өнгөрсөн жил төрийн өмчийн паркийн удирдлагын компани хэрэгжүүлэх зорилгоор байгуулагдсан. Дарханд ган хайлуулах цогцлбор бүтээн байгуулна. За бор өндөрт жонш гүнзгий боловсруулах, цахиур боловсруулах, ногоон эрчим хүчин тулгуурласан цогцлбрыг байгуулна. За хөдөлтөөр барилгын материалын цогцлбор. Багнуур дээр нүүрс химийн таван толгой дээр кокс химийн болон тээвэр логистикийн цогцлбрыг байгуулах чиглэлээр ажиллаж байгаа. За энэ 6 үйлдвэрлэл технологийн паркийн хөгжлийн төлөвлөгөөг манай хамт олон одоо гадаад дотоодын мэрэгжлийн эрдэмтэн судлаачдын багтаа хамтран одоо боловсруулж дуусгаад байна. За энэ хөгжлийн төлөвлөгөөнд бид бол ер нь тэр тухайн 6 паркийн одоо хөгжлийн потенциалыг тодорхойлж, за үйлдвэрийн орц гарцыг оновчлоод бүтээгдэхүүнүүдийн одоо өрсөлдөх чадварыг, за энэ ирээдүйн чиг хандлагыг үнэхээр одоо бодит хэрэгжилт болох уугүй юу гэдэг тал дээр мэрэгжлийн одоо маш нарийн тооцоо судалгаа хийж ажилласан. За одоо энэ ажлынхаа үрэнд бид эхний ээлжинд хэрэгжүүлэх, хин тэргүнд хэрэгжүүлэх одоо төсөл эрэмбэлэлтийн одоо үр дүнд гарсан 3 төсөл болох нэгдүгээрт төслийн бэлэн байдал харьцангуй хамгийн өндөр хангагдсан Эрдэнэ тэнцэл сайлуулах үйлдвэрийн бүтээн байгуулалтыг одоо эрчимжүүлнэ. За хоёрдугаарт одоо улс орны стратегийн чухал бүтээгдэхүүн болох ган хайлуулах үйлдвэрийг Дархны одоо үйлдвэр технологийн паркийн хүрээнд хэрэгжүүлэх. За гуравдугаарт Улаанбаатарын утааны асуудал одоо нүүрсэнд агуулж байгаа хорт нэгдлийг одоо байгаагаас 70-80% бууруулах чиглэлээр хөх нүүрс үйлдвэрлэх, мөн одоо дислэгэний бодис дизель төш үйлдвэрлэх чиглэлээр нүүрс химийн үйлдвэрийг Багнуурт байгуулна гэсэн. Энэ стратегийн 3 үйлдвэрийг ойрын хугацаанд эхлүүлэхээр одоо нэгдлийн зүгээс үүрэг өгдөөд энэ 3 төсөл дээр онцгой анхаарч ажиллаж байгаа. Үндэсний баялагын сан бүрдүүлэх реформын үр дүн төрийн өмчид уулуурхан компаниудын 34 хүрлэх ногдол ашгийг нэмэгдүүлж, хуримтлалын сангийн орлогыг бүрдүүлэх замаар Эрдэс аялал үр өгөөжийг ард иргэдэд тэгш хүртэнэ гэж тооцолж байгаа юм.
Автомашины жолоочноор төмөр замын гарам дээр хоригдсон тохиогоор орж галт тэргэнд мөргүүлэх тохиолдол гарсаар байна. Тиймээс Улаанбаатар төмөр зам хувийн нийлүүлсэн нэгэмлэгээс болзошгүй эрсдлийг бууруулах ажлын хүрээнд нийслэлийн баг хангай дүүргийн хөрөнгө оруулалтаар төмөр замын 508 дугаар километрийн гарамыг автомат хаалттай за жижигүүрийн зохицуулалттай гарам болгон шинчиллээ. Нийслэлийн баг хангай дүүргийн нутагдах төмөр замын 508 дугаар километрийн гарам өмнө нь хоригдсон улаан гэрлийн зохицуулалттай байсан. За хэдийгээр хоригдсон улаан гэрэл асаж байсан ч жолооч нар ирж яваа галт тэрэгний урдуур амжиж гарах гэж яарснаас осол их гардаг гэж. Өнгөрсөн жилэл гэхэд тус гарам дээр галт тэрэгнээс яаралтай тоормс хийсэн 8 удаагийн тохиолдол бүртгэгдсэн байна. Иймээс гармыг автомат хаалттай 24 цагийн жижигүүрийн зохицуулалттай болгож эрсдлийг бууруллаа. Нэгдүгээр зэрэглийн гарам буюу жижигүүртэй за гарам хаах паш төхөөрөмжтэй олон улсын одоо нийцэлд хүрсэн камер дуу тохио одоо мэдээлэл зарлан мэдээллийг төхөөрөмжөөр одоо тоноглох ийм шийдвэрүүдийг бас гаргасан. Энэ дээр бас манай Баханга дүүргийн удирдлагууд маань сайн ажиллаж за дүүргийн хөрөнгө оруулалтаас 240 сая төгрөгийг за Улаанбаатар төмөр замаас бас бид нэр 100 гаруй сая төгрөгийн хөрөнгийг одоо зарцуулт нийтээ одоо 340 сая төгрөгөөр энэхүү гарам маань өнөөдөр хийгдэж дуслаа. Ажил эхлэхийн өмнөхөн гэхэд л одоо хоёр тээвэр хэрэгсэл одоо боогоонтой шүргэлцсэн ш тийм ээ. Иймэрхүү хүний амнаас эрүүл мэнд эд өрөнгөтэй холбоотой иймэрхүү эрсдэл нөхцөл байдлууд үүсээд байсан. Одоо ингээд тоноглолцсон учраас одоо энэ асуудал маань арилах байх гэж бид бүхэн найдаж байна. За галт тэрэгний машинист цаадыг хармагц шууд тоормс гიშгсэн ч галт тэрэг шууд зогсох ямарч боломжгүй. Дор хаяж 800-аас 1000 метр явж байж зогсдог байна. Тиймээс иргэд жолооч нарыг төмөр замын гармаар гарахтаа анхаарал болгоомжтой хүлээцтэй хандахыг анхааруулж байна. Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэг гармын эрсдлийг бууруулах чиглэлээр төр зогс бүү яар аяныг хэрэгжүүлж байна. 19 цагийн мэдээ энэ түрээ дүндэрлэж байна. 21 цагт илүү дэлгэрэнгүй мэдээлэлтэй иргэд уулзъя.